Энэ бол одоо сүгэ хөрүүлээд өрөн бий болгоц згсах гэж байгаа байтал. Зөвлөн галаараа бол одоо өрмөө згсэн. Хэдий ч нэг хөөсөө сайн самрах тусам сүүний згсалт бол арай сайхан бол тэр. Тэгээд гол нь згсалт бол гадаад тал. Өрмөө загсахаар зэрэг өглөө сүүрнийхээ өрмөгийг хамж аваад тэгээд сүүгээрээ таргаа бүрнэ. Сементал ба. Сементал. Орсын сементал гэсэн. Хар тарлан байна одоо энд. За ингээд буган халиун, швис браун гэд нэрсэн байна. Энэ монблиардууд энэ зөксөж байна. Казакийн цагаан толгойсон байна. Одоо хамд орсон. Сайхан өхрнүүд ирсэн байна. Энд ихэд одоо манай Батсан бүрт бол 20 гаруй мянган, 26 мянган. Жилд бол одоо эднийхч бас 20 гаруй сая литр суу, 20.5 сая литр суу. Энэ одоо швис браун гэдэг. Монгол нутгсан үлдэг. Ийм бол цэвэр швис авчихсан. Шишим хурдан аваа гоо сайн дижээ. Тий, ерөөсөө сайн дижээ. Үлдэрлэг байх. Зохиомлоор яв, өөр аргаар. Тэгвэл ийм хүртээ болно. Тэгэл өглөө одоо ингээд ахууд юм шаргал юм сайхан өрөм згссэн байна. Одоо энэ бол одоо ингээд загсаасан үеэс эхлээд өдөрт одоо 5 цаг болж байна. Сүү айгүй сайхан өртгөн багцсан бол өрөм бол айгүй сайхан цуцанг.
Янцтай. Нэг
Энэ шарт осно уу? Тий, шарт осно гарч. Янзын шарт гарч шít.
Сахар ирчих нь удаа.
энэ тарагтай боо. Энэ цагаан хоол. Гутгуш гэдэг. Гутгуш. Хэдэн төрлийн цагаан идэв л үнсэ? Дөрөв төрлийн. Шахсан бясдгаар эрдэн сонсон зүн сум додоржээ. Гардуулан өгж баяр хүргэж байна. Хамгийн сайхан бүтээгтэн үйлдвэрлэсэн нэгдүгээр байр Төв аймгийн Баян Чандман сум шалгарсан байна.